За, сайн байцгаана уу? Би яг одоо Хорооллын MVP Sneaker Shop дээр ирсэн байна. Мянган нэрийн барааны зүүн талд Алтан багантай MVP Sneaker Shop. За, эднийх бол пүүзүүдээ амар хямдруулсан байна. Э, бурхан минь. Ингэж бас хямдруулж болд юм уу? Ингэж чанартай пүүзүүд ингэж хямдруулж болд юм уу гэж би үнэхээр одоо гайхчих. За, одоо би та бүхэнд харуулъя. За, энэ Sabrina гэдэг одоо пүүз байна, тийм үү? Энэ одоо 200 250 мянга. 250 мянгаар зарагдаж байгаа. За, энэ болохоор Asics-ийн 200 мянгаар зарагдаж байгаа пүүз ингээд хоёулангийн 180 мянгад хоёрыг авах одоо боломжийг танд олгож байгаа юм байна. Хүссэн хоёр загвараа сонгоол авна. Хүссэн хоёр загвараа. 1800 төрлийн пүүзэн дотроос хүссэн хоёр загвараа сонгоол 180 мянгад 2, Хоёрыг 110 мянгад 2 гэсэн хямдрууд явагдаж байна. За, одоо харж гин үү? Энэ ингээд 300 мянгаар зардаг пүүзийг 180 мянгад 2. Энэ 200 мянга зардаг пүүзийг ингээд 180 мянгад 2. Ингээд 180 мянгад 2 пүүзийг та авах одоо бүрэн дүрэн боломжийг олгож байгаа маа. Хамгийн гол нь би нэг л зүйл хэлье. Энэ чанарын хувьд үнэхээр сайн шүү. Гадуур та хэдэн дүрээ зардж байгаа та мэдж байгаа. Энэ MVP Sneaker Shop маш хямдхан, за мөн чанартай бараа бүтээгдэхүүнийг одоо маш хямдхан одоо та бүхэндээ нийлүүлж байгаа шүү. Ард иргэдээ. За, тэгээд дэлгүүр дээр 1800 төрлийн пүүзийг 180 мянгад 2 болгож байна. 700 төрлийн пүүзийг 110 мянгад 2 болгож байна. Одоо жишээлбэл энэ тараа энэ хэл одоо GT Cut 3 Turbo гэдэг пүүз. Энэ SB Dunk Off-White гэдэг пүүз. Энэ хоёрыг ингээд сонгоод авахад 110 мянгад 2, нэг ширхийг 59 мянгад болгож ингэж хямдруулж байна. Тэг хүссэн хоёр загвараа сонгоод 110 мянгад 2-ыг авах нь, 180 мянгад 2-ыг авах нь. Вау, үнэхээр гайхамшигтай. Би нэрээ та бүхэн 1000 сонсоор нь ирээд нэг үзцээ ёо. Тэгэхээр та бүхэн маань ямар аим хямдрал зарсан бэ? Ямар аим чанартай бараа бүтээгдэхүүнийг ямар хямд үнээр авах юм бэ гэдэг зүйлийг та бүхэн бодит хямдралыг, бодит мэдрэмжийг та бүхэн авах болно. Баярлалаа. Энэ бол MVP